Эрхэм үзэгчид ээ, Иглис Чингис хааны мэндэлсний 862 жилийн Монгол улсын төлөөлөл олимпиадын нэгэн даваа ийнхүү эхэллээ. За, үндэсний өв соёлыг түгээн дэлгэрүүлэгч Монголын үндэсний малчин телевизээр их эзэн Чингис хаан мэндэлсний 862 жилийн Монгол бахархлын өдөрт зориулсан хүчит бөхийн барилдааныг хүлээн авч үзэж байгаа эрхэм хүндэт үзэгчид та бүхэндээ энэ өдрийн мэнд дэвшүүлье. За, бас л Монгол бүхэд нэлээн томхон барилдаануудын нэгт бол арга байхгүй орох ийм барилдаан. Өнөөдрийн барилдаан бас онцлогтой. Өнөөдрийн барилдаанд түрүүлсэн бүх Чингис хааны нэрэмжит анхны цомыг бас өргөх ийм барилдаан байна. За, Бүрэн төгс аварга аймгийн начин Батхүү, Хангай аварга аймгийн начин Дарамсанктай онол таарсан байна завхны. За, энэ дэвжээний Дарамсанк гэдэг залуу дан начин 3 хон орсон юм биш үү? Бямбатгаан Арслан Баян хонгорын Баяр дамптай юм байна. За, Увс аймгийн Ховд сумын харьяат аврагч спорт хороо Ажина корпорацийн бүх Монгол улсын аварга бүрийн бүрэн төгс нэгийн даваанд хамгийн түрүүнд учраа бөхөө давлаа. Дорнод аймгийн Сэргэлэн сумын харьяат аймгийн начин Алтангэрлийн Батхүүгээр нэг давж байна. За, Бат-Өлзий зан аймгийн начин Лхагва Гочортой онолтой харсан байна Говь-Алтай. Лхагвагэрэл зан өмнө говийн мөнх тэшигтэй Сүхбат зан Ховдын Баатар болттой Золбоо харцах Сүхбаатарын онгоны Адьяа сүрэнтэй гээл аймгийн харцгууд залгаж ийн да. Улсын зан Сүхбаатарын Сүхбат аймгийн нэмэх начин Батцөхийн Баатар болттой онолтой харсан хөөгөөд явж гин. За, Даваацран хонгорцсон пүрэв Давгарслан. Цэргийн наадам 5 даваа залгаж завхандаа 5 даваад аймгийн нэмэх начин Даваа цэрэнгээр Архангай аймгийн Булган сумын харьяат Алтан дорнод Монгол гүр Балдар спортороо бүх элэг дэвжээний улсын арслан пүрэв давг нэг давлаа. За, пүрэв давг арслан барьцан дээр их гоё мэдэрч барилдсан. Дайрч хонгодоод байран дээр нарагшин дараа суулгачлаа. Даваа цэрэнгээд энэ бас манай үзэгчид сайн харж аваар их эвгүй барилдаантай тийм нойтон хүнд их дасаж барилддаг ийм залуу. Гончигдам гардын одоо удмын бөх гэж ярьж байсан. За, Өсгөө зан Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын яриад ус сувгийн удирдах газрын бүх аймгийн нэмэх начин Ганзоригтой онолтой харсан юм байна. Цацрын дахимдаа дутуудсан завхны баянц Ерөнчин жүгдэр гэж бүхий удамтай аварга дээд сургуульд бэлтгэгдсэн амаргүй ир шүү дээ жүү гэж ирнэ. За, хоёр харцаг сувгад нь оргил начинтай их төстөөдөө барилдаантай цацвчар харцгийн хоёр гарын үзүүр гэдэг чинь аймар юм байхгүй юу. Тахим дээр хүрсэн багтал тасгээл аваа явчихна. За, Өсгөө зааныхаа харсан гоё байна. Өндөрлцмөр санагдаж байна. За, бас л гоё бөхтөө баруун илэг үсэнжигтэй байж байхад тэгээд бүх мэхийг хийн. Өвөр Монгол 512 үхийн барилдаан тэртээ 2006 7 оны үед сайхан талд түрүүлж исэн бөхштэй. Аймар дошхон барилдаантай Өвөр Монголын тайлбарлагчид тэгэхэд зарлж исэн Ар Монголын Өсгөө баяр заанаа бол одоо хөлийн эрдмээр давамгайлж биеийн жингээр дарангуйлж биеийн хөрөнгөөр дарангуйлж байна гэж. Үнэхээр л одоо хөлийн эрдмээр бас л гоё барилдаан баруун хөлийг алдалж авах гээд дутууцсан Хангай аваргыг. За, аварга үндсэн барьц гэж хэлээд байгаа юм да. Тэр зүүн гарын баруун гарын суг онгоцгийг бол одоо үнэхээр барьж байгаа. За, тумбраадаа дараад авсан юм байна баруун талдаа толгой ургалаад Дарамсангийг. Улсын харцаг учир Сүхбаатар аймгийн Наран сумын яриад аймгийн харцаг Сайн баяр гэж Сүхбаатар дүүргийн Сайн баяр гэж Монгол их өргөнд тодорч гарч ирсэн шүү. Аймгийн нэч өгийн талаагийн шав үндэсний улсын аваргын бүх насанд л ер нь одоо бас өөрийгөө мэдэрч барилдуулж барилдаж исэн ийм залуу. За, баруун хөл одоо гэмтээд бас нэлээн завсарлаж байгаа. Өнгөрсөн зунаас л барилдаад байгаа харагдаад байгаа. За, Сүхбат цааш зай өгөхгүй хөөгөөл явна. Баруун бол баруун, зүүн бол зүүн хонгорчоод байгаа. Улсын харцаг өндөр мөнх эрдэнэ аймгийн харцаг Сэрчин хүүтэй онол таарсан юм байна. За, уц гэж баруун гар давуулаад зөр тахимдаад эсвэл байран дээр нь одоо эргүүлээ ширвчээд идэг. За, дүүгүрдэх ширвэх хоёрын дундуурхан л одоо сөхөөд нэг бол мордоод дайрчин. Нэлээ одоо урагшаа бол одоо давшингуу явж их сайхан барилдаж байгаа юм бүх. За, улсын харцаг Гантлаг Баянхонгор аймгийн Ариат аймгийн харцаг Дэлгэр сайхантай онол таарсан юм байна. За, Золбоо харцаг сугадаа дамжиж наагаа дутууцсан Адьяа сүрэнг. За, сугаан гоцгол дээр дарцсан байна. Урдуураа талаад өндөрлөгч юм бол өхийлдөө залгаад авирчлаа. Баянхонгор аймгийн харьяат хүчин спортоор нэгдэл гөлөв мөнхөн үсэг группийн бүх улсын харцаг Золбоо Сүхбаатар аймгийн онгон сумын харьяат үндэсний Батлан онгойлгох сургуулийн бүх аймгийн нэмэх начин Адьяа сүрэнгээр нэг давлаа. Өхийлдөө араас нь зүү ишгэлцсэн штэ. Өнөөдөр ч бас биеийн хөдөлгөөн бол гоёхон л байгаа байна да. За улсын харьцаг Цэдэн садан баруун давуулаад авчихсан байна. Аймгийн харьцаг үе түмэнтэй онолт таарсан юм. Аварга бараггууд нэгэд баглаад авчээ. Эндээс явсан минут болгон аваргын талд ашигтай. Том братаа дараа суг онгоцгон дээрээс нь дараад авчихсан байна. Харин хумсаа авахгүй бол жоохон маачсан байна уу юу? За сайхан дүүрэн одоо цээжин доогуур хийгээд дараад авсан. За Бат-Эрдэнэ аварга нэг хэд үедээ ингээд том братаа дараад авчдаг. Өмнөөс нь бас жоохон өргөлзөөд байвал нэлээд удаан дардаг. За Өвөрхангай аймгийн Зүүнбаян улаан сумын харьяат Апу компани алдар спорт хорооны улсын харьцаг Цэдэн садан аймгийн харьцаг Үе түмэнгээр давлаа. За Хэнтий аймгийн харьяат улсын харьцаг Бадрах аймгийн харьцаг Одцоронгээр давж байна. Дундговь аймгийн харьяат. За баруун шүүрч аваад дамжиж тахимдаад Өвөрхангай аймгийн төгрөг сумын харьяат алдар спорт хороо нутгийн буян группийн бүх улсын харьцаг Бямбатхан Баянхонгор аймгийн начин Баяр дамбар давлаа. Баянхонгор аймгийн Жаргалант сумын харьяат Жамин ширвийн Баян дамбар давж байна. За 2 3 2 дугаар дүүзээс эхлээл аймгийн арслангууд улсын наадмын хоёрын давааш гэж хоорондоо таарч билээ. Урагш нь ганцхан доктор татад цээжирээ дараад Ховд аймгийн Буянт сумын харьяат улсын аварга Хангай аймгийн начин Дарамсангээр нэг давлаа. За лав гэрэл мөнх түшгийг хоёр сэнжигний барьцан дээрээс ээлжид дараал хөөгөөд яваа Гантлаг харцаг аймгийн харцаг Дэлгэрсайхантай барьцан дүрээгүй. За тэр цаана Эрч спорт хорооны улсын харцаг Даш Өмнөговь аймгийн харьяат аймгийн харцаг амар амгалантай онолт таарсан байгаа харагдаж байна. Барьц түр тавилдсан. За Батөлзий заан бас баруун талдаа том бараадаа дараад бариад авсан шүү. Аймгийн начин лав гачрыг. За Батөлзий зааны авдар шиг цээжин дээр за аврагшин сугаан онгоцны барьцан дээрээс нь татаад Ховд аймгийн зэрэгц сумын харьяат аварч спортоор Ховд хэмжээний бүх улсын зам Батөлзий аймгийн нэмэх начин лав гачраар нэг давлаа. За Бямбатхан Арслангийн барилдааныг давталтаар үзүүлж зүүн шүүрээд за өстө нэг чөлөөтийн бэлтгэл хийж байгаа юм шиг баруун толгойд дээр шүүрээд дамжиж зүүн болгоод давхар болгоод өвдөг шороод болсон. За Хангай аваргын дээрээс нэг доктораа жижирээ дараад өвдөглүүлсэн. За улсын харцаг Лав аймгийн харцаг Сайн баяр хоёрын барилдаан барьцан түрээгүй байна. Хоёрдугаар дүү. За улсын зан лав гэрэл аймгийн нэмэх чинь мөнх түшгээр нэг давлаа. Завхан аймгийн Яруу сумын харьяат GM International Group Даян дэвжээний улсын зан лав гэрэл нэг давж байна. За Батөлзий зааны суг онгоцгон дээрээс урагшин татаад өвдөглүүлсэн барилдаан. Улсын начи амар сайхан аймгийн зан Амар хотын баян мөнгөтэй онолт таарсан юм байна. Увс аймгийн баяр наадамд үзүүрлэж аймгийн зан зал хүртсэн бүх. За амраа начин тэгээд надаар хэлүүлэлтгүй Монголын ард түмэн хийдэг мэхтэй хийстэйхэн барилдаантай нь одоо бүгд л мэднэ. Ямар мэхний хувилбарыг татах мэхнийхээ хувилбарыг одоо яаж хийж гайхшруулахыг харин бүгдээрээ хүлээж харцгаая. За Амар хотын баян мөнх гэдэг чинь одоо нэг барилдаа үтсэн ёстой л нэг догшчихсон ирдээ. 16 17 18 19 20 одоо тэгээд сумын заануудын барилдаан гэд их тэвчээртэй барьцсан дээр их тэвчээртэй барилддаг. Увс аймгийн Наранбулаг сумын харьяат удах тусмаа осгож ангарч барилдана. За энэ жил бол одоо Увсын цэнхэр хязгаарт үзүүрлэж аймгийн заан зал хүртсэн юм бүх. Мөнх Эрдэнэ харцаг сэнжигний барьцтай байсан халаа тавьчлаа. Улсын өсгөдөр начин Батчулуун цэргийн харцаг төр баяртай онол таарсан юм байна. Өнөөдөр харин их аятайхан харагдсан шүү Батчулуун начин. За улсын начин Дарханбат. Аймгийн зан сайн бэлэг, сайхан бэлэг гэж энэ Ховд аймгийн Мянгат сум харьяацал байна. Сайхан бэлэгтэй онол таарсан юм байна. За улсын начин тогтох жаргал аймгийн зан даштай онол таарсан юм байна. За Батмагна начин аймгийн зан 40 жирэм дээр нэг давлаа. Баянхонгор аймгийн Джинс сумын харьяат Алдар спорт хорооны бүх улсын начин Батмагна. Хэнтий аймгийн Жаргалтгаан сум Эрэт аймгийн зан Дэчин Жирмэд энэ жил Сүхбаатарын аймгийн баяр наадамд үзүүрлэж аймгийн зан залуурдсан байсан. За суугтаа урагшаа өндөрсөн өөрөө дөрөв үлдвэл босоод ирсэн. Улсын харцаг Пүрэвгарьд аймгийн харцаг Дорнод аймгийн Хүлэнбүүр сумын харьяат Мөнгөнхуягийн Анхуу хоёртой онол таарсан барилдаж байгаа юм байна. За суугаан гоцгон дээрс урдуураа гүйлгээд тахимдах гээд өөрөө сунаад өвддөг гэсэн хүн байна шүү дээ. Дэчин Жирмэд. За өчигдөр Дархан уул аймагт бас том барилдаан болсон. Дархан уул аймгийн 60 жилийн хойд зориулсан улсын аймгийн алдар золтой 128 бөх барилдаж Бат магнай түрүүлж Бат-Өлзий үзүүрлэсэн байлээ. Улсын начин Түмэн Дэмбэрэл алдар спорт хорооны бүх аймгийн зан Эрдэнэ Мөнхболдтой онолд таарсан улсын зан Өсөхбаяр элэг бүсний барьцтай байгаа баруун гар. За аймгийн начин Ганзориг бас зүүн элэг бүстэй тулцсан хоёр бүхийн барилдаан. Улсын начин Даваа очир аймгийн зан Дорж Баламтай Өмнөговийн Манлай Апо компани бүх Дорж Баламтай онолд таарсан юм байна. За тэр Бооцон Гуйны 10-аас энэ 100 хэвгүй бэртсэн. За аймгийн зан Баяржаргалыг тосоод баруун сугадаад авсан Амаржаргал начин. Үндсэн яг барьцаа сайхан бариад авсан. За энэ дээрээс ер нь тэгэл мушхиндаа, хутгандаа, мордондоо их л эвгүй барилдаантай бүх за зай гаргаад тойрно гэдэг чи одоо мушхин л гэсэн үг. За Баяржаргал бол гар ургалж хөмөрдөг юм байлээ. Арангай аймгийн Хайрхан сум яриад за хөмөрсөө. Арангай аймгийн Хайрхан сум яриад алдар спорт руу бүхэлдээ хэмжээний бүх аймгийн зан Баяржаргал улсын начин Амаржаргалаар нэг давлаа. За яг л одоо ингэж гар ургал дайрсан хүнийг эвгүй дагуулж хөмрөөд байгаа харагддаг. За тойруулаад хөмрөөд өвдөг шороодууллаа улсын начин Амаржаргалыг. Улсын начин Лавгдорж Хэнтий аймгийн Галшар сум яриад аймгийн зан Тожилтой онолд таарсан юм байна. За нэг нойтон бурхас шиг л эвгүй барилдаантай залуудаа Тожил гэж сумын занд бас гоё барилдаж исэн шүү. За улсын начин Дүгэрдорж Хөвсгөлийн Тосон цэнгэлийн аймгийн зан Адьяа сүрэнтэй онолд таарсан юм байна. Улсын начин Сүхбаатар аймгийн Мөнххаан сум яриад Батжаргал Дундговь Эрдэнэдалан аймгийн зан Чойжин сүрэнтэй онолд таарсан юм байна. За улсын зан Өсөхбаяр аймгийн нэмэх начин Ганц хоёрын барилдаан баруун талдаа дан шүүдгэний барьцсан. Баруун дан шүүдгэний барьцсан тал шилжиж байгаа юм байна. За улсын начин Түмэн Дэмбэрэл аймгийн зан Мөнхболд хоёрын барилдаан Сэнжигтэй бариад авсан. Улсын начин Дарханбат аймгийн зан Сайхан бэлэгтэй Сайхан бэлэг зүүн элэг бүстэй Дарханбат начин Сэнжигтэй дардсан байна. За өнгөрсөн улирал гэж хэлэндээ одоо бас бэлтгэл тун аятайхан заалны барилдаан ч их сайн барилдсан. За амараа начин чангаруулах гал энэ амар хотын боён мөх алхаад явна. За ингэж л татваландаа нааж уураад нэг татах гээд дутуудсан. За наагаан дээр нь харин давхар би идэж очсон явж явах чи. За дэлгэр сайхан зөрөө татгцсан Сэнжигийн улсын харцаг Гантулгыг их эвгүй уллаа зогссон хоёр хөлөн дээр гантлаг харцаг. За бяртаа унч тэгээ барьцтай байхад гайгүй л байлгүй дээ. За дэлгэр сайхан харцах чи хэвгүй зөрөө сэнжигдээд авсан. Энэ дээрээс бас хэвгүй сууж тахимдаад байгаа харагддгийг. За улсын заа Өсөхбаяр аймгийн нэмэх начин Ганзориг хоёрын барилдаан зүүн дан шүдгэний барьцан шилжлээ. Дундговь аймгийн Эрдэнэ сумын яриад Ирч спорт хорооны бүх улсын начин улсын харцаг даш. За аймгийн зан амар аймгийн харцаг амар амгалангаар нэг давлаа. За даш харцаг зүүн хонгодоо төвдөг шороодуулсан юм байна. Амар амгаланг. За Гантулга харцаг маань элгүүсээ дайлжих чи юу болвоо? Их эвгүй зөрөө татгцсан дэлгэр сайхан. Уллаад хоёр хөл нэг шувуун дээр жоохон чарсгээ зогссон байсан юм да. Энэ хоёр бүхийн барилдаан бас давталтаар гарч ирэх байх. За улсын харцаг Гантулгаар аймгийн харцаг дэлгэр сайхан. Нэг давжээ. За улсын начин улсын харцаг Цацвшир аймгийн харцаг Эрдэнэ жүгдрээр нэг давлаа. За улсын зан Сүхбат аймгийн нэмэх начин Баатарбалдыг хөөгөөл явна. Улсын харцаг Лаавчир аймгийн харцаг Сайн баяр хоёрын барилдаан барьцан түрээгүй. Улсын харцаг Өндөр Мөнх-Эрдэнэ аймгийн харцаг Сэрчинхүүтэй баруун талдаа зөрөөд элэг Сэнжигний барьцтай болоод авсан хоёр бүхийн барилдаан үргэлжилж байна. За улсын начин Энх амгалан Говь-Алтай аймгийн харьяат аймгийн зан төр тогтохдоо Даврансангийн төр тогтохдоо онолд таарсан юм байна. За баруун давуулаад авсан барьцтай. Улсын харцаг Бат-Эрдэнэ. Аймгийн харцаг Ширв Нямбуу хоёрын барилдаан байна. За Цацвчир харцаг аргагүй нэг арлж цаар үлджээ. За чанарыг бүтээлцэж дэлхийд тэргүүлэх уриатай Тэнүү ишиг компани бол өнөөдрийн барилдааны шууд дамжуулалтын одоо ерөнхий хөндөгчөөр ажиллаж байгаа. За ганц зэрэг нэг сугдаж хөндрөөд араар нь мордохгүй дутууцсан. Сөхөө зааны бар үйл гэдэгчтэй ер нь оногдохгүй дээ. Хэцүү. Үнэхээр одоо мэдрэмжтэй гоё барилддаг юм бүх. Нөгөө саяхандаа нэг хэсэг нэг харагдчихсэн, нөгөө цол нь багтсан гэж боддог бөхчүүдээ нэрлээч гэж. Би Өсөхбаяр Даваабаатар хоёр гэд бичмээр санагдаж илаа. Завхан аймгийн Нөмөрг сумын харьяат Завхан тэвжээний улсын харцаг Бат-Эрдэнэ Завхан аймгийн Цэцэн сумын харьяат аймгийн харцаг Ширүүний буугаар нэг давлаа. За Чойсүр хоёр сэнжиг атгаад авсан байна. За урдуураа таллаад нэг дутууцсан. Тор Цамбуу улсын начин Говь-Алтай аймгийн Жаргалан сумын харьяат Ёвдоо үгийн шинэ хоёр Аранга Батцангалийн аймгийн за Оргилсайхны Дор Замбуутай барилдаж байгаа. 24 онд Архангай аймгийнхаа баяр наадамд үзүүрлэж аймгийн заан цолордсон юм бүх. Улсын заан Сүхбат аймгийн нэмэх начин Баатарбалд хоёрын барилдаан баруун талдаа Тан шүүдгэний барьцаанд шилжиж байна. За анх амгалан начин аймгийн заан төр дэгт хоёрын барилдаан элбэг сэнжигний барьцтай л яваад байгаа. За тэгнэ Булган аймгийн Бүрэг хангай сумын харьяат Булган хан дэвжээ Жигүүр Гранд компани Элчин спорт трооны үг улсын зам Мөнхсайхны хэсэг хоёр Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын харьяат ус уугүй удирдах газрын бүх аймгийн нэмэх начин ган зэргээр нэг давлаа. Номногов аймгийн Манлай сумын харьяат Апу компани бүх аймгийн зан Сугрын Дорж болон улсын начин даваа очроор нэг давлаа. За энэ тосод цугддаг, мушигдаг зүгээр барилдааны хувьд бол бас даваа очир начинд эвгүй барилдаантай бүхэлдээ. Тэгээ өөрөөс нь хурдан. За Шинэбаатар Шинэбаяр начинг мордоод наасан Доржзамбуу зөрөө сэнжигийг атгаад авсан. Улсын начин Бүрнээгийн баян мөх аймгийн зан Хашбаттай онолт таарсан юм байна. За 1 2 дугаар дүүзэл одоо битүү улсын цолтой бүх 3 дугаар дүүз дээр Мөнхжаргалын саруул гээл аймгийн заануудтай. За улсын начин Амарсайхан аймгийн зан Амар хотын баян мөнхийг баруун гараараа элэг давтсан. За баруун гараараа элэг давтсан. За нэлээд тайвшруулсан явж байгаа л татандаа их аюултай. Архангай аймгийн Хайрхан сумын харьяат Алдар спорт хороо бүхэлэг тэвжээний улсын харцаг Мөнх-Эрдэнэ аймгийн харцаг Сэрчин хүүгээр нэг давлаа. Улсын начин Дархан Бат зүүн талдаа элэг ус сэнжигний барьцтай байгаа аймгийн зан сайхан бэлэг зөрөөд зүүн элэг үстэй давтсан хоёр бүхийн барилдаан үргэлжилж байна. За баруун дан шүүдгэн дээрээс өндөр харцаг Сэрчинхүү шахаа татсан юм байна. За Бүрнээгийн баян начин за зодог одоо эргүүл дарах гэдэг юм уу да. Ер нь бол дээлчилсэн барьц л да. Баруун гар. За зүүн гар бол зүгээр эрхий уруу хийгээд дардсан. Аймгийн зан хашуут зүүн гар элгүүс тосоо татгцсан барьцтай хоёр бүхийн барилдаан. За улсын начин Дүгэрдорж аймгийн зан Адиасүрэн хоёрын барилдаан барьцан түрээгүй. За талбайд ер нь 3 дахь дүүз бар гараад ирж байгаа юм байна. Өнөөдрийн барилдаан бол бас нэлээд шахуухан явж байна. За аймгийн зан Гоптлек одоо их эрэмбэ дээгүүр аймгийн арслан болсон. Аймгийн наадамд олон шивэгтэй. Архангай аймгийн Хашаад сумын харьяат Алдар спортороо бүхэлэг тэвжээний улсын зан Сүхбат аймгийн нэмэх начин Баатар дор нэг давлаа. Баруун давхар шүүдгний барьцан дээрээс Баатар бол толгой зөрүүлээд дараад халах гэсэн шүүдгнийх нь барьцыг халд тавиулаад ганцхан мөргөж ухсъя гээд өвдөг шороодуулж. За улсын начин Дархан Бат зөрөөд зүүн талдаа зөрөөд дэлгүүстэй давсан барьцтайгаа аймгийн зан сайхан бэлэгтэй улсын начин бүр нэгэн баян мөх баруун нэг наах гэж хуураад буцаж байна. За барьц армалахгүй өгөөд өмнөөс нь мэдрээд явждаг. Үнэхээр бас эвгүй барилдаантай юм бөх. За амар сайхан начин татаа дутууцсан сүр тахимдаад элэг үстэй байгаа баруун гар амар сайхан начингийн. За, энэ багаан хасаа барилдааны сурцтай болцсон их чочоо багатай л барилдаад байна. За, аймгийн занд Жавхлан улсын нэчин Мөнхжаргалтай онолтой харсан нэгийн даваанд Мөнхжаргал яг үндсээ одоо баруун сугдсан зүүн давуулсан барьцаандаа хүрээд бариад авсан. Өсгөдөр начин Батчулуун цэргийн харцаг төр хоёрыг элэг бүсний барьцтай байсан төр хоёр элэг бүснийх нь барьцыг халаад тавиулчлаа. Аймгийн харцаг төр хоёр гэж Архангай их тамирын хилчний. За, төрсөн бие одоо бяр чадал бүхэл юм улсын цолтой ямар ч хөхөөс дутахгүй цоолон аймгийн харцаг байгаад байдаг. Зүүн давуулаад баруун тосоо сугдсан энэ дээрээс тойруулж алхаад хутгадгийн болов. Хутгаач гэж байгаа юм шиг л хоёр хөл нэг дор зогсоод их хавраа дутуудсан. Мөнхжаргалын хөл бол бас бяртай шүү. Гарнаасаа магадгүй илүү бяртай ч хийж магадгүй. Хүнд хөлмөх хийж байгаа нь бол арай л өөр харагддаг. За, Ганбат Арслан, Өсөхбаяр зан, Батцэрэг зан гэл одоо хөлөндөө их бяртай ийм бөхчүүд байдаг. Өмнө ч бас зөндөө ярьж байсан да. Би ер нь хавирсан газар нь бас нэг өөр болдог шүү гэж. Аймгийн урд Арслан Мөнхбаяр аймгийн зан хатан зөрөгттэй онолтой харсан юм байна. За, аймгийн Арслан Цэрэн аймгийн Арслан Мөнхбаяртай онолтой харсан сугадад тахимдаад явсан. Төв аймгийн Угтаал Цайдам сум яриад аймгийн урд Арслан Өсөхбаяр Увс аймгийн Малчин сум яриад аймгийн зан Тоочингийн Батцэрэн хоёрын барилдаан. За, Увс аймгийн Малчин сум яриад аймгийн зан Тоочингийн Батцэрэн аймгийн урд Арслан Өсөхбаяраар нэг давлаа. За, Цэрэнгийн барилдаан Мөнхбаяр хоёрын барилдаан бас их гоё болох байхаа. За, Наранбаяр шарав доржтой юм байна. Их саруул гарын үзүүр дээр ганцхан зөрүүлээд дайраад Гармаагийн Бат Эрднийг аваад явжлаа. Увс аймгийн Ховд сумын яриад Алдар спорт трооны бүх улсын нэчин саруул аймгийн зан Бат Эрдэнээр давлаа зөрж хитээ суулгацаа. Ай яй яй яй. Үнэхээр гоё юм аа. Аймар мэдрэх юм аа. За, Булган аймгийн Сэлэнгэ сумын яриад New Mind Group Булган хаан дэвжээний улсын начин амар сайхан аймгийн зан Амротын боё мөнхөөр нэг давлаа. Этээ залгаж тахимдаад аваад явчлаа. Пүрэвгаар тарцах баруун мордсон, барууных нь нааж мордоод байгаа харагддаггүй хүн дахиад баруун мордсон. За, шаардлага өндөртөө цэцэн голлуулах байхаа хоёр бүхэн барилдааныг. За, аймгийн Арслан Хурц Арслан Эркий болон аймгийн зан Бат Эрдэнэтэй онолтой харсан. Говьтал аймгийн зан Мөнхөрөөдүйтэй онолтой харсан юм байна. За, Цэрэнг зүүн талд нь сугадаад авсан Мөнхбаяр. Баруун сугадан тэн дээрээс айхтар чигжүүхэн сууж хутхан залгаад мордон баруун ташаа бол өстө амттай шүү дээ. Өсгөдөр начин Бачилуун цэргийн харцаг тэр баяртай зоолгож байгаа юм байна. Бүрнэгийн баян мөнхийн барьцал гэж хэлэндээ энийг. Баруун давуулаа зүүн суг онгорцог аваад дардсан. За, их ингэж одоо ташаан дээр чарах юм бол наагаа суулгах чинь. Сугадсан дээрээ дайрах юм бол хөмөрнө, ачин. Баруун нэг зүүн нэг ачиж Батмагнаг л ухсгээ дайрахт нь. За, тумбраадаа дараад авлаа. Хангай аварга тумбраадсан. Батүлзий зан тумбраадсан. За, Бүрнэгийн баян мөнхийн чинь баргууд л бариад авлаа. Мягмарсүрэн зан энийг бол ер нь их гоё хийдэг байсан гарын үзүүр дээрээс. Ганцхантаа тэр нь тумбраадаа дараад авдаг. За, эндээс чинь гарахгүй хаа их хэцүү. Цэргийн арслан Цэрэнням Ганбаатартай онолтой харсан юм байна. Ховд аймгийн Мөнххайрхан сум яриад хүч спортоор Ховд бүхийн дэвжээнийх улсын начин Бүрнэгийн баян мөнх аймгийн зан Хашаатаар нэг давлаа. За, инх амгалан начин дүр хөллүүлээд ард нь гарцсан аймгийн зан төр тогтохыг за эндээс гаргахгүй байхаа. За, гуй шилэв тэр үргэлж бас одоо зутгацсан мэт суурьтай бас эвгүй барилдаантай бүх шүү дээ. Бөхчүүдийн шилбийг хэмжих юм бол бас хамгийн бүдүүн нь байж магадгүй. Архангай аймгийн Булган сум яриад улсын харцхан Мишкагийн Батжаргал гэж бас шилбэний одоо хөгжил, шилбэний булчин гэж хэлнэ дээ. Бас их бүдүүнтэй юм бөх байсан. За, Булган аймгийн Могод сум яриад улсын начийн хамгаалан Говь-Алтай аймгийн яриад аймгийн зан төр тогтохоор нэг давлаа. Тэр үллүүж дамжиж ард нь гарч мэхэн гүйцээгээд өвдөг шороодууллаа. За, аймгийн Арслан Нямсамбу аймгийн Арслан Лувсан айдиатай онолд таарсан юм байна. Сэлэнгэ аймгийн Мандал сум яриад Хос Жаргатан групп Алдар спорт хорооны бүх улсын аймгийн Арслан Наранбаяр, Архангай аймгийн Чулуут сум яриад Алдар спорт хороо бүхэлд дэвжээний аймгийн Арслан Баасангийн шарав доржтой онолд таарсан юм байна. Өсгөдөр начин Бачулуун цэргийн харцаг төр баяр хоёрын барилдаан зүүн дан шүлгэний барьцтай эхэлсэн. За, Бачулуун начин тахимдах гэж ухсыг зай гаргаад гар зөрүүлээд давуулаад авсан барьцтай боллоо. За аймгийн Арслан Гоплек барьцаа дараа талбай голсон. Улсын харцаг Лхаа очир аймгийн зан сайн баяраар нэг давлаа. За нэгдүгээр дүүзээс бол одоо ганцхан бүх одоогор өвдөг шороодсон байгаа нь Гантлаг арцаг. За пүрэвгар тарцаг бол аймгийн харцаг анх баяртай энэ зүүн талдаа Даншүлгэний барьцтай золгож байна. За Арангай аймгийн Чөлөөцөм Эриат аймгийн Арслан Шарвдорж, Сэлэнгэ аймгийн Мандалсам Эриат аймгийн Арслан Наранбаяраар нэг давлаа. Мордоод өвдөг шороодуулж байна. За улсын чинь Мөнхжаргал яг л өөрийнхөө үндсэн барьцгүйгээр арай ч давхар аччихгүй байхаа. Энэ их бяртай суурьтай хүнийг гэмэн одоо зай гаргаад цаашаа зөрүүлж ирнэ бас ачихгүй байхыг үгүйсгэхгүй шүү дээ. За Баянхонгор аймгийн Арслан Баттогтох Булган аймгийн Хутаг өндөр сум Эриат аймгийн Арслан Хашуут хоёр барилдаан барьц түр тавилцаа талбай голлсон. Өсгөдөр начин Батчалуун цэргийн харцаг төр хоёр хоёрын барилдаан барьц адарлаа. За Аранга аймгийн Хайрхан сум Эриат алдар спортороо бүхэлэгт дэвжээний бүх аймгийн Арслан Мөнхбаяр аймгийн Арслан Цэрэнгээр нэг давлаа. За Бямбасүрэнгийн барилдаан зүгээр Бямбасүрэн их гоё хөрсний түмэн төмөрлийг хөлийн шүүрээд авсан урагшаагаа гаргад татах гэсэн тэгээд өвдөгч шороодчихлоо. Баянхонгор аймгийн Ариат Баянхонгор аймгийн Баацгаан сум яриад. Алдар спортоор хонгор нутаг дэвжээний бүх аймгийн Арслан Давгсамбуугийн Бямбасүрэн Аранга аймгийн зан түмэн дэмбэрлэр нэг давлаа. Зүүн хөл толгойд дотор авсан урагшаагаа сунгад татах га ширвээ татсан. Тэгээ яг өөрөө одоо голлоо дарвалцсан. За Эркий болон Бат Эрдэнэ хоёрын барилдаан гэж бас их гоё барилдаан болж байгаа доо тэр цаана. Цэргийн зан цэргийн харцаг шуугилдаг Бат Эрдэнэ шүү дээ. Аймгийн зан Бат Эрдэнэ нэгийн даваанд Эркий болонтой Малиш Эркий болонтой онолт харсан юм байна. Улсын харцаг Пүрэвгард аймгийн харцаг Анх хоёр хоёрын барилдаан барьц задарсан. За энэ улаан задагтай өч чачаагаад буцлаа да. Аймгийн арслан авцсан шүү тэр зүүнийн. За дээр явц одоо тогтоохгүй. Булган аймгийн сайхан сум Хариат Хилчин спортороо нүх аймгийн зам Бат Эрдэнэ аймгийн урц арслан Малиш Эркий болооныг зүүн хөлийн толгой дотор аваад залгаж дайраа тэнцэр алдахад нь тэр чигээр нь түрээ суулгачлаа. Зүв авахаараа л ер нь зүрхэн дээрээ л их гаргаад ирээд байдаг хүн дээ. За хоёрын даваанд ч бас бужигнуулна. За Булган аймгийн сайхан сумын Хариат аймгийн арслан Ганбаатар Хэнтий аймгийн Галшар сумын Хариат аймгийн арслан цэргийн арслан Цэрэннямар нэг давлаа. Шинэ мэх сураад яг мордсоор байгаа л дуусна гэж одоо өөрийнхөө бас нүүр номд илэрхийлсэн байсан. 91 шогч үнэлтэй Ганбаатар арслан. За Говь-Алтай аймгийн Жаргалан сумын Хариат улсын начин Шинэбаяр аймгийн зан Доржсамбуугаар нэг давлаа. За барилдааны туршлага үзүүлсэн барилдаан боллоо. За Баян-Өлгий аймгийн Баяннуур сумын Хариат аймгийн Арслан Гоптлег Булган аймгийн Тэшиг сумын Хариат аймгийн зам Мөнх зүгээр нэг давлаа. За толгой зөрүүл дарж халаад суулж хөөгөө дутуудсан. За ер нь бас галбир их сайхан шүү. Яг их зурдаас нь харах юм бол бас их сайхан галбиртай юм бөхтэй аймгийн зан даш. За одоо баруун мордох гэж хуураад зүүн залгаж мордоод тэр чигээр нь чигжихүн дайрцсан. За ер нь юу ч мордсон би зай гаргадаггүй гэж хэлсэн үнэн л юм байна да Ганбаатар. Аймгийн урд зарслын Өсөхбаяр аймгийн зан Халтарын бүх хоёр хоёрын барилдаа баруун талд Элгүүс хэмжээний барьцтай. Улсын начин Дүгэрдорж аймгийн зан Адиас хоёрын барилдаа Элгүүс хэмжээний барьцтай ганцхан дээгүүр дохиогоол зүүнд нь суудсан. За бүхийн Өлгийн нутаг Булган аймгийн сайхан сум Монголын хамгийн олон уулсын залтай бөхтэй ийм нутаг. Бат Эрдэнэ гоё үнэхээр одоо бас харууштай үзүүштэй их сайхан барилддаг юм бөх. Улсын начин Бат Жаргал толгой зөрүүлээд дарж халах гэсэн зөрөө чуулганых нь барьцыг халд тавиулаад Барьц задарлаа аймгийн зан Хүүхэнбаатарын чойжилсрэн. Улсын начин Дарханбат аймгийн зан сайхан бэлэгтэй зүүн талдаа элэг сэнжигний барьцтай барилдаа үргэлжилж байна. Аймгийн арслан төгс дөлгөөн Хөвсгөл аймгийн Галцсан яриат аймгийн арслан Дэмбэрэл цэрэнтэй онолт таарсан юм байна. Дэмбэрэл цэрэнгээд яргайдах их гоё биетэй залуу байгаа даа. Хөвсгөл аймгийн Галцсан яриа сумын заанаас Хөвсгөлд шууд түрүүлээд аймгийн арслан болсон. Сумын заанд их эвгүй барилдаж исэн юм а. Тэгээд нэг хэсэг харагдахаа байцаар сурсан чинь хөлөө жоохон эвгүй гэмтээгээд нэг жил гарan би одоо завсралцсан байгаа гэдэг жисэн. За хөнтрөө дамжаа суйлцсан юм байна. Олимпийн шинэ баяр гэж одоо бүрэн төгс аварга аймгийн арслан Алтан шагай шинэ баяр начин Даваабаатар Ардцаг за Бадрахын Ганзориг гэл их олон бөхчүүд нэг хэсэг одоо яг ийд гарч ирж байсан. Яг тэдний л нэг штэ шинэ баяр начин. За шагай татсан төгс төлгөөнийг энэ Дэмбэрэл цэрэн гэж оймор нутагт төрүүлсэн хүү галтын сайхан галбиртай. За аймгийн Арслан Өсгөбаатар Булган аймгийн Могод сум яриад аймгийн Арслан Эрхэм баяртай онол таарсан юм байна. За Мөнхөрөөдөө зүүн талдаа орооч дэд өөрөө хөл алдаад өвдөг шороодсон юм байна. За хөлөөрөө одоо байран дээр нь татах юм бол өөхийлдэх, биеэрээ ингээд лавдуугаа орох юм бол одоо ороож идэх гин. За тэнд дүүгүрдээ тогтох шиг болсон. Дүүгүр дээр Дадьяасүр хоёрын барилдаан баруун дан шүдгэний барьцтай дөрөв хөлөөлөө тусгаад ирсэн. Заалгаад хөмөрсөн Мөнхжаргал начин. За өөрийнх нь зүү өвдөг харин яасан бол гар уургалаад хөмөрсөн. За Аранхай аймгийн Хотон сумын яриад Усуугийн удирдах газар сүлд спортороо бүхэлд хэмжээний бөх улсын начин Мөнхжаргал аймгийн заан жавхлангаар нэг давлаа. Зүүн талдаа гар уургалж хөмрөөд өвдөг шороодууллаа. Дундговь аймгийн Эрдэнэ сумын яриад алдар спорт хорооны бөх аймгийн заа Хүүхэнбаатарын жойжсон улсын начин Батжаргалаар нэг давлаа. Өмнөговь аймгийн Баяндалай сумын яриад аварч спорт хорооны бөх аймгийн арслан төгс төлгөө аймгийн арслан Дэмбэрэл цэрэнгээр нэг давлаа. Аймгийн арслан Өсгөбаатар аймгийн арслан Эрхэмбаяр хоёрын барилдаан барьцан түрээгүй. За баруун дээр чи их тэгж хоцрох юм бол чи авын шүү дээ. Чөлөөтхийн олон улсын хэмжээний мастер. За дөрөвдүгээр дүүзийн бөхчүүд талбайд гарч ирж байгаа юм байна. Өвсгөлийн Хаширдэн арслан булганы бишиг өндрийн цогтоогийн мөнх хоёртой. Ер нь одоо эд яг чөлөөтийн бэлтгэл хийгээд 85 кг-ын жинд барилдаж байхдаа л үндэсний бөхөр бол тасрахгүй барилдаад байсан бөх Бүрэг Өсгөбаатар сумын заа аймаг цэрэг тогтмол барилддаг байсан. За чөлөөт бөхийн техник тэр ур чадварыг бас Монгол бөхөд их одоо ашиглаж барилдаж чаддаг юм бөх. За нэгийн давааны дөрөвдүгээр дүүзийн аймгийн арслангуудын хоорондоо таарч байгаа оноолтыг харах юм бол улсын баяр наадмын хоёрын давааны төгсгөлийн хоёр дүүз шиг л харагдаж байна. За нэгдүгээр дүүзээс за бор аварга ирчихжээ. Бүх Монголын бор аварга, жудагт бор аварга өнөөдрийн барилдааныг ирж үзэж байгаа юм байна. Түмэн начинтай хамт сууж байгаа харагдаж шүү. Батзүр аварга харагдаж байсан, Баян-Мөнх аварга харагдаж байсан, Бат-Эрдэнэ аварга live хийж байсан. За Дүгүрт чинь зүүн дан өөрийнхөө тал дээр нэлээн одоо чигжүүхэн золгоод авсан. Чигжүүхэн гэдэг чи одоо тун зайгүй татаа золгоцныг л хэлээд байгаа юм. За Адьяа зүүн ташаа тавиад өмнөөс нь тойрч алхаад байна. За шахаа татсан, дутууцсан шүдгнийх нь барьцыг халаа тавиулсан тойруулаад хавирчих вий. За ер нь салахгүй барьцанд их сайн айхтар барилдаанч начин. Багануур дүүргийн баяр наадамд түрүүлж аймгийн арслан зол хүртсэн Булган аймгийн Хишиг өндөр сумын яриад аймгийн арслан Цогттоогийн мөнх хоёр Хаширдэн арслантай барилдаж эхэлсэн. За бярдаж дайрсаар байгаа л ер нь том боломж өгөхгүй л аваад явчлаа. Баянхонгор аймгийн Ариат аймгийн арслан Баттогтох Булган аймгийн арслан Хашбатар давлаа. Зүүн талд нь хонгодод цацаад Аранхай аймгийн Цэнгэр сумын Яриат аймгийн арслан Будагийн Батсайхан давж байна. Төв аймгийн арслан Батцөхөр давлаа. Төв аймгийн Баянгийн Батцөхийг хонгодоо цацсан. За дүгэр дээр начин төөлөөл явна да. Зүүн давхар шүдгэний барьцтай байгаа. Байрлал барьц одоо бүхэл юм давуу байна. Барилдаа яаж үргэлжлэхийг харъя. Говь-Алтай аймгийн арслан Бүмбаяр, Завхан аймгийн арслан Болдбаатартай онолт таарсан байна. За Бүмбаяр чинь 20 цугд нь 20-гүй цугд нь да нэг сугдсан байх юм бол цаашаа ер нь их үргэлжлэн явдаг. Тийм олон хувилбартай ийм барилдаанч бөх. Увс аймгийн Түргэн сум яриад Увснуур дэвжээ аврагч спорт орооны аймгийн арслан Батлагын Нямсамбуу Өмнөговь аймгийн арслан Лувсаа эдээгээр нэг давлаа. Увс аймгийн Хяргас сум яриад аврагч спорт ороо Увснуур дэвжээний бүх аймгийн урц арслан Цогтоогийн мөнгө хоёр аймгийн зан Жавзан дулмын хатан зоригтоор нэг давлаа. За аймгийн арслан эдээ гар ургалаад урдуураа хөнтрөө дутуудсан. Аймгийн Арслан Бэлгүүтэй Дорнодын Баян-Уулын их эвгүй барилдаантай аймгийн начин Бэлгүүтэй гэж бас томчуудын аманд халгамаар ам байсан залуу шүү. За аймгийн Зандаш улсын начин Тогтохжаргал хоёрын барилдаан барьцаалдаа зүүн талдаа шахад татаад Өмнөговь аймгийн Хүрмэн сумын яриач аврагч спортоор говийн хүчтэн дэвжээний улсын начин Шоовдрын Дарханбат аймгийн Зан сайхан бэлгээр нэг давлаа. За Завхан аймгийн Их сумын яриат Алдар спорт хорооны бүх аймгийн Арслан Дэмэддорж Говь-Алтай аймгийн Арслан Гончиг тавхаагаар нэг давлаа. Аймгийн Арслан Бадрал, аймгийн Арслан Буян тогтохтой онолт таарсан. Сумо бүхийн дэлхийн хошой аварга, дэлхийн аваргын мөнгө хүрэл медальт. За бараг л ер нь сумо бүхэд өмнө нь одоо алдар цол хүрч исэн хүмүүстэй адилхан л одоо гавьяатын болзлыг хангаж байгаа юм бүх аймгийн Арслан Бадрал, аймгийн Арслан Буян тогтохтой онолт таарсан юм. Гөөмө хашир хүндээ Дүгэрдорж начин зүүн давхар дээрээс л яг л яваад байгаа барьц зэвэрээ өсгийлдөд дутуудсан урд дураа нэг алхуулаад хашраас ч буруу байхгүй, зүгээр тэгээ явах газраа бас явж явахгүй бол тэгээд аймгийн Арслан Уранхай аймгийн Арслан эрхэм жаргалтай онолт таарсан юм байна. За шахаа татсан. Ер нь нэлээн тийм жоохон зуураатай байгаа бол удаа гэмээр л харагдаж байна да өөрийнх нь. Хөлс нь ч бас нэлээн гарцсан байна. За 1 2-ын даваанд бас ер нь зуураагаа гаргана, барилдаа хийн, хөлс гаргана энэ гээд мөхчүүд ярьж идэг. Аймгийн Арцга анх хоёр алсын сүүний барьцан түрээд бариад авсан зүүн талд нь улсын харцга Пүрэвгардын. За энэ дээрээс хагалцгаа суулгачдаг их эвгүй гар тулаад унадаггүй айхтар барилдаан ч одоо ийм бүх улсын харцга Пүрэвгард. Сумын зааны барилдаанд яг энэ дээрээс арагшаагаа суучаад гар дээрээ тулж хойшоо гүйсээр байгаад за тэр намайг яриад байсан уу гэдэг шиг л авлаа. За Завхан аймгийн Баян-Тэс сумын яриат Алдар спортороо нэгдэл клубын бүх улсын харцга Пүрэвгард Дорнод аймгийн Хөлбөмбөр сумын яриат аймгийн харцга Мөнгөнхуягийн анх хоёроор нэг давлаа. За тэр навч болох бүхэл барьцыг өгцөн байсан. Хүний дархан ташаа гэдэг ийм, сурц гэдэг ийм. За араар нь мордож хуураад урагшаа нь хүнтрэх гэсэн өөрийнх нь өөрийн хүчин дээр нь зүгээр тэр хүн тэнд нь ширвээ татаад өвдөг шороодууллаа. Өсгөдөр начин Батчулуун цэргийн арцга төр хоёр хоёрын барилдаан баруун давхар шүлгэний барьцан шилжих юм байна. Аймгийн зан халтрын бүх хоёр аймгийн хурц арслан Нямдорж өсгөр хоёрын барилдаан барьцан түрээгүй байгаа. Аймгийн Арслан Алтан шагаа Аймгийн Арслан Батош хоёрын барилдаан зүүн талдаа дан шүлгэний барьцтай байна. Аймгийн Арслан Төмөрцөөж аймгийн Арслан Цоггорл хоёрын барилдаанд баруун талдаа Элгүүс Сэнжигний барьцтай. За талбай гараад явсан хоёр бөх. Хөвсгөл аймгийн шинэ эдэр сумын яриад хилчин спортороо Хөвсгөлийн хүчтэн дэвжээний бүх аймгийн зан халтрын бүх хоёр Сүхбаатар аймгийн онгон сумын яриад нэгдэл клубын бүх аймгийн урц арслан өсөх хоёроор нэг давлаа. Энэ цаг үед бас их сайн барилдаж байгаа бөхөөр л давлаа да. За Увс аймгийн зүүн хангай сумын харьяат улсын начин тогтох жаргал Баянхонгор аймгийн харьяат аймгийн зан дашаар нэг давлаа. За бас л энэ улиралд их сайн барилдаж байгаа одоо өөрийгөө харуулж барилдаж байгаа ийм аймгийн заанаар л нэг давлаа. Чангаан таарсан. Аймгийн Арслан Наман сүрэ аймгийн Арслан Эрдэнэ тулгатай онолт таарсан. Булган аймгийн Ичиг өндөр сумын яриат Алдар спорт хорооны бүх аймгийн Арслан Мөнх хоёр аймгийн Арслан Хаш Эрдэнээр давсан байна. За Эрхэн баярыг ер нь баруун даавалчаад байгаа барьцан дээр ч ер нь их тогтоон шүү. Аймгийн Арслан өсөх хоёр. За шилдээ суугдсан Чинбатын Алтан гэрэл. Мягмар цэрэнгийн Гантолго гэж Говь-Алтай аймгийн баяр наадам төрүүлсэн бүх. За баруун талдаа дагуулж мушхиад Хөвсгөл аймгийн галт сумын яриад Сүлд спортороо Хөвсгөлийн хүчтэн дэвжээ Шижиргоо уулд компани бүх улсын өсгөдөр начин Чин чулууны Батчулуун аймгийн харцга Дашийн төр хоёроор нэг давлаа. Бас л чанга ам таарсан байсан. За баруун талдаа дагуулж мушхиад өвдөг шороодууллаа. Баруун талдаа нэг хавираа дутуудсан аймгийн арслан Төмөрзоо жилгүүс жингэний барьцан дээрээс зөрүүлж хавирчаад байгаа. За Гантулга Алтангэрэл хоёрын барилдаан бас тэнд зөрчихсөн байна. За тойруулаад урагшаа одоо хөнтөрч мушгина гэнэ дээ суугдсан байсан юм чинь. Өвдөг шороо дуулсан юм байна. Өвөрхангай аймгийн Нарийнтэл сумын Ариат Алдар спорт хорооны бөх аймгийн арслан Мягмар Цэрэнгийн Гантулга аймгийн арслан Чинбатын Алтангэрлээр нэг давжээ. Үндэсний бүхийн залуучуудын улсын аварга түрүүлж явсан хүчтэн шүү дээ. За үндэсний бүхийн өсвөр залуучуудын одоо 19 20 настай бөхчүүдийн улсын аварга шалралт тэмцээнд түрүүлсэн бөхчүүд бол бүгд аймгийн арслангаас дээш золтой байна гэж байгаа юм. За ганцхан сумын зам байгаа нь бол одоо Говь-Алтай аймгийн Ариат. Аймгийн арслан Сүрэнжав, Хэнтий аймгийн арслан ганц ойжтой оноолт таарсан юм байна. Өнөөдрийн барилцсан 128 бөх дотор ер нь хамгийн ахмад нь л Сүрэнжав юм болов уу да. За тэгээ Өсөхөө зан 85, Пүрэвдагва арслан 86. За Монгол бахархлын өдөрт одоо Монгол 98-аа төрөл зодоглож байгаа аймгийн арслан Сүрэнжав зөрүү Сэнжигнийх нь барьцыг атгаад авсан байсан халаад тавиулчлаа аймгийн арслан Гүрзцолын Ганцоож. За Сэнжигний барьцан дээрээс аймгийн арслан Адияг урдуураа хүнтэрч баруун нэг наагаад дутууцсан аймгийн арслан Билгүүтэй. За Хөвсгөлийн Маасанжав арслан гэж. За ер нь нэг царайг нь хараад тогтоогод авахад одоо их гэмгүүдээ Хөвсгөлийн аймгийн Баянзүрх сумын Ариат аймгийн арслан Баасанжав. Завхан аймгийн Идэр сумын Ариат аймгийн арслан Нармандахаар нэг давлаа. Бас их гоё бужигнуулж барилддаг. Бас нэг гоёхон бөх гарч ирж байгаа Хөвсгөлийн Баасанжав гэж. За аймгийн арслан Эрдэнэтулга урагшаа хөнтрөөд Намнан Эрдэнэ баруун гар ургалаад барьсан барьцтай байгаа. Аймгийн арслан Эрхэмжаргал, аймгийн арслан Уранхай хоёрын барилдаан барьцан тэрэг Завхан аймгийн Отгон сумын Ариат Сүлд спорт руу Даян дэвжээний бөх улсын начин дүгэрдэрж аймгийн зан Адиа сүрэнгээр нэг давлаа. За зүүн тэгш барьцтай явсан юм байна. Адиа сүрэн дүгэрдэрж хоёрын барилдаан. За зүүн талдаа мушгих га сүрж баруун мушгих га чангарахтан сүрж хутгаад өвдөг шороодулсан юм байна. Аймгийн арслан Өсөхбаатар толгой ургалаад за ер нь дутуу юм хийх алдаа гаргах юм бол бас одоо их аюултай хий багтаа одоо үнэхээр л нэг аралдаж бярдаж л одоо барьцан дээр одоо барилдахгүй бол бас хэцүү барилдаантай бөх. Аймгийн арслан Өсөхбаатар. Аймгийн арслан Батцоож, аймгийн арслан Төвшинтөгс хоёрын барилдаан барьцан дээрээгүй. За Хэнтий аймгийн Баян Хадрах сумын Ариат аймгийн арслан Бат Эрдэнийн Төвшинтөгс Кром Броуз компани Хан Хэнтий аварга дэвжээний бөх. За Ховд аймгийн Чандман сумын Ариат аймгийн арслан Уланбаярын Батцоож Бүтээмж даавар Ховд аймгийн онцгой байдлын газрын бөх. За аймгийн арслан Бүмбаяр, аймгийн арслан Болдбаатар хоёрын барилдаа элэг ус жигний барьцтай байгаа юм байна. За Цоггэрэл Төмөрзааж хоёр баруун элэг ус жигэн дээр зөрчсөн байгаа. За талбайд барилдаж байгаа бөхчүүдийн барилдаанаар л хүчирхэг барилдааны нэгийн даваа өндөрлөнө. За тойруулаад баруун талд нь хонготой дутууцсан Говь-Алтайн Бүмбаяр дахиж суугаад дутууцсан аймгийн арслан Болдбаатарыг Завхан аймгийн Баянтэс сум яриад аймгийн арслан Болдбаатартай онолт таарсан барилдаж байна. За давуулаад авсан шүү Алтаншагай. За Азээ Батбаатар хоёрын барилдаан маань Хэнтий аймгийн арслан Азээ, Завхан аймгийн арслан Батбаатар хоёрын барилдаан. Азээ нэг баруун давуул тумбраадах гээд дутуудаад барьц задарлаа. За аймгийн арслан Намнасүрэн, аймгийн арслан Эрдэнэтулга хоёрын барилдаан баруун дан шүдгэний барьцтай барилдаа эхлэх юм байна. Бяртай аймгийн арслан Баасанжав. За бас л Бяртай л бөхтэй онол таарчтай. Нэгийн даваанд Аранган цэнкрийн Нямочир барьсан барьцаа тавих биш бүр мартаж чадах ийм л хоёр бүхэл оноол таарч. За аймгийн арслан Эрхэмжаргал, аймгийн арслан Уранхай хоёрын барилдаан барьсан тэрээгүй. Хилчин спорт хорооны бүх аймгийн арслан Баттарших. Говь-Алтай аймгийн Бэгэр сумын яриад Хилчин спорт Өнөх аймгийн Арслан Алтаншагай хоёрын барилдаан зүүн талдаа Сувхонхорцог элэг бүсний барьцтай үргэлжилж байна. За Эрхэм Жаргал бас хөлөө нэг эвгүй гэмтээсэн өнгөрсөн хавар билүү дээ. За өнөөдрийн барилдаанаас бол одоо ер нь барилдаж эхэлж байгаа юм байна. За Дүүгүр нам Баавгай Эрдэнэтулга хоёрын барилдаан дүүгүрдлээ Эрдэнэтулгыг. За нэг эргүүлээд байран дээр нь буцаагаад тавьчихсан. Ер нь дахиад ч ирж мэднэ. Сая бол багцаа аваад буцаагаад тавьчих шиг боллоо. За сумогийн дэлхийн аварга Монгол улсын гавьяат тамирчдын болзлыг биелүүлчихээд байгаа юм бүх Бадрал аймгийн Арслан Дорноговь аймгийн Айраг сумын харьяат. За Бадралтай адилхан одоо амжилт үзүүлсэн Бадралаас ч одоо доогуур амжилт үзүүлсэн сумогийн гавьяатууд бас нэлээд байдаг. За Говь-Алтай аймгийн харьяат аймгийн Арслан Эрдэнэтулга гэж одоо үе тэнгийнх нь 16 нас 17 настай өсвөрийн улсын аваргад барилдаж байхад л Баавгай гээд нэр өгсөн байсан. За Дархан мэхээрээ нэрлэгдсэн бүх бол Монгол бөхийн түүхэнд бас нэг олон байдаггүй. Тэрний нэг бол одоо Намнансүрэн Дүүгүр. За шахаа татсан. За тэр чигээр нь барьдаад. Алдар спортороо Булган хангай дэвжээний бүх аймгийн Арслан Намнансүрэн Насан очрын Намнансүрэн аймгийн Арслан Эрдэнэтулгаар нэг давлаа. За сайхан бярдаа даваа явцсан. Төв аймгийн Алтан бүлэг сумын яриат Алдар спортороо Дүнжин гарав дэвжээний бүх аймгийн Арслан Эрхэм Жаргал Увс аймгийн зүүн хангай зүүн говь сумын яриат аймгийн Арслан Дэмчгийн Анкаг зүүн талдаа Үхэлдээ төвдөг шороодууллаа. За энэ намны эрдэнэ шахагдтаад нөмрөө дайрцсан, нөмөрч голлож дайрах гэж хэлнэ энийг бол. Аймгийн Арслан Бадрал аймгийн Арслан Эрдэнэгийн буян тагт хоёр зүүн талдаа давхар шүлгэний барьцтай барьцаатарч байна. За Сүхбаатар аймгийн Түмэн цогт сумын яриад гар бариад хүших болохгүй шүү дээ. Тэр хүрлээ салгах хэрэгтэй засвал гар бариад тэрийг салгах хэрэгтэй засвал Наллахын хүрлээ харин тэнд юу хийж явна залгаж тахимдаад Сүхбаатар аймгийн Түмэн цогт сумын яриад аймгийн Арслан Эрдэнэгийн буян тогтох энэ зогсоох барилдаан байсан шүү. Дүрмийн дагуу харах юм бол ер нь гар барьчаад тэгж уурлаж хүшиж болдоггүй. Оргил начин уул нь хажууд нь байж исэн да цагдаа хүн бас буруу харна гэж байхгүй. Тэр энэ бол одоо хориотой. Дүрмээр хорьдсон энэ. Дүрмийн одоо хориотой барьц. Уртын дуу дуулаачдын одоо бас Өвөр Монгол зохиогдсон гэдэг байгаа. Их том тэмцээнд түрүүлж исэн юм одоо алдартай дуучин Налаахын чуулгын дуучин баг хүрлээ төсөл. За оргил очсон хэлээд байна. За цог гэрэл ах бас цэц явж байна. За оргил цагдаагийн дэд хурандаа цог гэрэл ах цагдаагийн хошууч байж байгаа тэтгэвэртэй гарсан баг. За аймгийн Арслан Хүрэлбаатар аймгийн Арслан Бумбаяр хоёрын барилдаан элэг сэжигний барьцтай байгаа. Тэгнэ би түрүүн нэг л хэлээд байсан тэр. Ийм л айхтар барилдаанч бүхчтэй Сүхбаатар гэж Завхан аймгийн ургамал сумын яриад Хилчи спортороо Завхан дэвжээний үг аймгийн Арслан Пүрэвгийн Сүхбаатар Булган аймгийн Могод сумын яриад аймгийн Арслан Эрхэм баяраар нэг давлаа. Ер нь бол барьцан дээр одоо туршлага мэдрэмж ур чадвараар бол илүүрхэд барилдаад байсан. Суугдаж өнтрөөд араар нь залгаж мордоо залцсан юм байна. Хэнтийн Аз Завханы Батбаатар хоёрын барилдаанд Даян Дэвжээ Гончиг Домб гардын одоо бас шав бөхчүүдийн нэг Батбаатар Арслан зүүн талтай. За Хэнтий аймгийн Харьяат аймгийн Арслан Аз заяатай онолт таарсан юм байна. За аймгийн Арслан Болдбаатар аймгийн Арслан Бумбаяр хоёрын барилдаан зүүн дан шүлгэний барьцтай эхэлсэн. Толгой зөрүүлж халахтаа хавираа дутуудсан. Элгүүсний барьцтай байгаа барьц задарч байна. За аймгийн Арслан буян тогтохыг давснаар шийдвэрлэсэн юм байна. Сүхбаатар аймгийн Түмэн цогцом Харьяат аймгийн Арслан буян тогтох аймгийн Арслан Бадралаар давлаа. За манай Жайдигийн багийнхан цэцийнхэн ер нь бол зүгээр барьцан дээр бас анхааралтай байх хэрэгтэй. Нэг юм нэгддэггүй. За сөрөөд суугдсан сугдаан дээр нь залгаж дард дагаж наагаад дутуудлаа. Бумбаяр барьц задарсан хоёр үхийн барилдаан. Завхан аймгийн Баян тэц сумын Харьяат аймгийн Арслан Болдбаатар аймгийн Арслан Бумбаяр хоёрын барилдаан барьц дүр задарсан. За аймгийн Арслан Төмөрцөөж аймгийн Арслан цог гэрэл хоёрын барилдаан бас дөрмийн барьцанд шилжиж байгаа юм болов хоёр бүх хоёулаа барьц тавилдсан байна. Аймгийн Арслан Уламбаярын Батцоож. Аймгийн Арслан Төвшинтөгс хоёрын барилдаан. За Сэнжигний барьц баруун дээр задраа зүүн барьцанд шилжлээ. Аймгийн Арслан Болдбаатар, аймгийн Арслан Бумбаяр хоёрын барилдаан зүүн давхар дээрээс эхэлсэн. За хилчний Болдбаатар сагс их гоё тоглодог, их эвгүй тийм нойтон барилдаантай залуу бас нэлээ хэдэн жил барилдсан. Аймгийн Нэмэх начингаас аймгийн Арслан болсон. Давхар шүдгэний барьцан дээрээс толгой зөрүүлж залгаж араар нь дагаж мордоод Говь-Алтай аймгийн Эрдэнэ сумын Харьяат Хилчийн спорт хорооны үх аймгийн Арслан Бумбаяр аймгийн Арслан Болдбаатараар нэг давлаа. За Дорнод аймгийн Баян сумын Харьяат аймгийн Арслан Бэлгүүтэй Ховд аймгийн Арслан Адьяагаар нэг давсан байна. За Бэлгүүтэй ч одоо тэгэл яг л цутгацсан юм шиг гар нуруу бас бяртай хийзай тум багтай юм бүх Содномдорж Арслангийн л одоо яг шавь нарын нэг. Содномдорж Арслан бас их олон одоо аймгийн залуучуудыг бас дагуулж бэлтгэл хийдэг. Тэдний нэг. За аймгийн Арслан Ганжурын Цоггэрэл, аймгийн Арслан Цэвэнбүрвийн Төмөрцөө хоёрын барилдаан барьц задарлаа. Тун зай өгөөгүйдээ залгаж мордоод аваа явцсан. За талбайд барилдаж байгаа бөхчүүдийн барилдаанаар одоо нэгийн давааны одоо сүүлийн дүйц дуусна. Аймгийн Арслан Баттөвшин, аймгийн Заан Лувсандоржтой онол таарсан юм байна. За Ухаан аймгийн Отгон сумын Харьяат. За Цоггэрэл Төмөрцөө хоёрын барилдаан баруун давхар шүдгэний барьцтай. Цоггэрэл Багахангай дүүргийн наадам түрүүлж аймгийн Арслан цолордсон. За баасан жавн барьтай байна. Хөвсгөл аймгийн Мөрөнтогтох сумын Харьяат Хөвсгөлийн хүчтэн дэвжээ Алдар спорт хорооны аймгийн Арслан Инктрийн баасан жав Арангай аймгийн Цэнхэр сумын Харьяат аймгийн Арслан ням очроор нэг давлаа. Үе тэнгийн хоёр арслангийн барилдаан зүүн давхар шүүдгэний барьцтай үргэлжилж байгаа. За барилдааны сурц туршлага гэж энд Хөвсгөл аймгийн Цагаан үүр сумын Харьяат аймгийн Хурц Арслан Баттөвшин, Завхан аймгийн Отгон сумын Харьяат аймгийн Заан Мишгийн Лувсандоржоор нэг давлаа. Аварга дээд сургуулийн Баттөвшин бас их Багдаа аймгийн арслан цол хүртсэн шүү. За зүүн талтай ер нь хоёр гарын үзүүр их сайтай ийм залууд одоо барилдаж байсан. Аймгийн Заан цолтой байж байгаад арслан болсон. Дараа нь хурц болсон. Давхар шүдгэний барьцан дээрээс урдуураа хөндлөсөхөд нь өсгийлдэж хавсраа суулгацсан юм байна. За Баттөвшин хавираа дутууцсан Батцоожийг Төвшинтөгс. За Азия Батбаатар хоёр зүүн дан шүдгэний барьцтай барилдаа үргэлжлэх юм байна. За цулмхан чигжүүхэн. За доогуураа одоо их лагс дуухан дайруул хоёр талдаа гаргаад хавирчаад байдаг. Бас л одоо бэрх барилдаантай бүх аймгийн арслан Батцоож. За бөхийн өргөөнд хоёрын давааны дүйцийг бол зарлж байгаа юм байна. За шүүдгэний барьцан дээрээс хөөгөөд явсан зогсож л болохгүй дээ. За барьц задарчлаа. За аймгийн арслан Батбаатар зүүн талдаа шигшээд нэг хавираа дутуудсан Азаяг. За Азая бол яг хүлээгээд өмнөөс нь одоо бие тавиад барьцан дээр суллчаад хараад байна. За Баасанжав Нямбачир хоёрын барилдаан баруун дангаас эхэлсэн юм. Баруун давхраа дангаас эхэлсэн юм байна. За тойруулаа хавирцсан юм байна. За аймгийн арслан Бат Дорших зүүн талдаа хавираа дутуудсан аймгийн арслан Алтаншагайг. Аймгийн арслан Ганцоож, аймгийн арслан Сүрэнжин хоёрын барилдаан баруун дан шүдгэний барьцтай үргэлжилж байгаа. За Адья шагат татсан шагаттан дээр нь зөрж дагаж одоо өмнөр нь алхаж мушгаад өвдөг шороод болсон юм байна. Баян-Уулын Бэлгүүтэй. За Хэнтийн Төвшинтөгс зүүн талдаа нэг урагшаа алхаж ачих гээд барьц задарсаа. За талбайд барилдаж байгаа бөхчүүд маань барилдаанаа шуурхайлахгүй бол ер нь нэгийн даваа шууд зарлцсан. Одоо ер нь за тойруулж алхаад хутгаа дутуудсан аймгийн арслан Сүрэнжав давхар шүүдгэний барьцан дээрээс зүүн талд нь сэжид дайраад. Баянхонгор аймгийн харьяат аймгийн арслан Батарших, Говь-Алтай аймгийн харьяат аймгийн арслан Алтан шагайгаар нэг давлаа. За зүүн давхар шүдэгний барьцан дээрээс Сугандан Сэжид шуудангийн барьцнаас түрж хөөд дайраад өвдөг шороодууллаа. За Цүрэнжав шуудагных нь барьцыг халаа тавилцсан Ганцоожиг. Аймгийн арслан Төмөрцоож, аймгийн арслан Цоггэрэл хоёрын барилдаан баруун давхар шүүдгний барьцтай тэнд эхэллээ. Суугаад цээжсэн энэ чинь буруу штэ Сүрэнжав минь. Хэнтий аймгийн Бэндэр сум яриат аймгийн арслан Гүрзүлийн Ганцоож, Увс аймгийн Малчин сум яриат аймгийн арслан Тулгаагийн Сүрэнжаваар нэг давлаа. За Томбратаа суусан зүүн талд нь суугаа сэжигт нь бие суллаж өмнөөс нь дайрч алхаад өвдөг шороодуулчлаа. За Ховд аймгийн арслан Батцоож, Хэнтий аймгийн арслан Төвшиндөгс хоёр баруун дээрээс л барилдахгүй юм, зүгээр зүүн талдаа давхар авч эхлэх юм болов уу? Ховдын Төмөрцөөж, Увсын Цоггэрэл хоёрын барилдаан барьц задарсан. За шүүдгэний барьцын дараа талахдаа шууд өөрөө ухсыгээд толгой ургалаад авсан юм байна Ганцоож. Тэрэн дээр нь сэжээ суухад нь голлоо түрээ дайрчихсан юм байна өмнөөс нь мэдрээд. За азаа шахаад явсан да. Хэнтий аймгийн арслан Батцоож, Ховд аймгийн арслан Батцоож, Хэнтий аймгийн арслан Төвшиндөгс хоёрын барилдаан. За баруун давхар дээр юм уу? Баруун давхар дээр юм байна. За Батбаатар байр гаргаад зүүн давхар дээр сурагшаа өгөө явсан. Зүүн хавирсан. За Ухаан аймгийн Шилүүстэй сумын харьяат Даян Дэвжээний үх аймгийн арслан Батбаатар, Хэнтий аймгийн харьяат аймгийн арслан Азаягаар нэг давлаа. За харин тайлбарлагч бас нэлээн сануулсан, цэцүүд ч бас шахсан да. Хоёрын даваа эхлэн зөрөөл гарна шүү дээ гэж аймгийн арслангуудын барилдаан бол нэлээн хурдхан үргэлжлээд эхэллээ шүү идэвхтэй. Цоггэрэл Төмөрцөөж хоёрын барилдаан баруун талдаа тэгш барьцтай эхэлсэн. Ардаа алдцаадаа гүйж явахдаа ч хүртэл хайчлаад иргэдэг айхтар барилдаан ч бүх. Увс аймгийн Түргэн сум яриат аймгийн арслан Ганжүрийн Цоггэрэл гэж Багахангай дүүргийн Баяр наадам цэргийн харцаг төр хоёрыг нь ардаа алчаад түрүүлээд дайрж явахдаа дагуул чөмрөөд өвдөг шороодуулдаг. За яг бярдаа томчлаа барьцаар. Ховд аймгийн Мөс сумын яриад хилчийн спорт хорооны үх аймгийн арслан Төмөрцөөж, аймгийн арслан Цоггөрлөөр нэг давлаа. За одоо яг л барьцан дээрээ тун зай өгөхгүй голлож төрж явж байгаа зүгээр хумайд сугдсан барьцан дээрээс зөрүүлээд хөөгөөд дарчлаа. За Ховдын Батцоож арслангууд сануулсан байгаа юм байна. За угтаж явахдаа эргэж харж золбоотой л хүү юм даа гэж. Батцоож гар тулаад тогтчих шиг боллоо хоёр үхийн барилдаа.